За тэгэхээр гэртээ хүүхдүүдтэйгээ англиэд давтангаа тоглож болох би 5 ширхэг геймийг ерөнхийдөө танилцуулахар шийдлээ. Эдгээр 5 геймийг бол би ер нь карьерийнхаа туршид олон удаа ангидаа хэрэглэж байсан. Ерөнхийдөө бол амжилттай бэлдэх хугацаа бол маш бага. Тэгээ бас амархан хэрэгжүүлж болох 5 English games танилцуулъя. За тэгэхээр нэг нь болохоор юу вэ гэхээр нэр нь болохоор Simon Says гэж явдаг. Simon Says. За Simon Says-ийг ерөнхийдөө бол яг нь англи imperative буюу захин тушаах үгийг бол давтахтаа дөрмийг давтахтаа би ашигладаг. Гэхдээ бол ерөнхийдөө яах вэ гэхээр easy. Үйл өгүүдийг зааж өгөх хэрэгтэй. За жишээ энгэр үүдийг зааж өгөх хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Жишээ нь clap, close, аних turn around, эргэлдэх, turn around, touch, хүрэх, stand, зогсох, pretend, дүр үзүүлэх, okay? Rub, үлэх, илэх гэсэн үг. За тэгвэл Simon Says гэж яаж явдаг вэ гэхээр ерөнхийдөө бол бид хүүхдүүдэд команд өгнө. Ялангуяа тийм ээ 4-өөс дээш тийм ээ ер нь бол маш олон хүүхдүүд байсан ч гэсэн энэ бол хэрэгждэг. Simon Says гэж хэлвэл давал би даалгаврыг заавалчгүй биелүүлэх ёстой. Simon Says гэж хэлээгүй бол яах нь даалгаврыг биелүүлэхгүй гэж болно гэсэн. Тэгэхээр даалгавар биелүүлдэг хүүхдүүдийг хасаж явдаг юм жоомтой гэсэн. Clap your hand. Simon Says clap your hands. Бүгдээ дагаа алгадна гэсэн. Okay? Simon Says close your eyes. Мөн ерөнхийдөө заримдаа хасахын тулд хэлж байгаа зүйл, үзүүлж байгаа зүйл хоёроо зөрүүлэх хэрэгтэй байдаг, тийм ээ? Жишээ нь Simon Says touch your nose. Тэ толгоон дээр гар тавьсан хүүхд бүгдээрээ хасагдана гэсэн. Okay? Энд даалгаврыг ерөнхийдөө жоохон ядарсан үед нь шинийн туршмаар байгаа үедээ өгнөдөө ингээд автаж болдог. Дараагийн тоглоом бол I'm thinking of something. I'm thinking of something. Би юу бодож байгаа нэг бодож байгаа юм таах хэрэгтэй гэсэн үг. Ихэвчлэн би үүнийг болохоор 10 асуултын дотор бол таалах гэж хичээдэг. 10 questions 10 асуултаар тийм ээ. За жишээ нь I'm thinking of something small. Okay, I'm thinking of something small. Би нэг жижиг зүйл бодож байна. Нөгөөд нь асуух хэрэгтэй гэсэн. Is it an animal? And no. No. Do humans use it? Yes. Do you have it? No. Тэгээд 10 асуултаар бид нар хариултыг олох хэрэгтэй гэсэн. Okay. Юу байсан бэ? What was it? Гэт хамгийн сүүлд нь тааж чадахгүй л хэлэх юм бол it was iPhone гэж хэлж болно гэсэн. Okay. За энэ тэгэхээр нэрийг нь та бүхэн эндээс хайгаад үзэж болно. Энийг болохоор Simon Says шилдэг. Энийг болохоор I'm thinking of something. Дараагийнх нь болохоор charade гэж хэлнэ. Charade гэж хэлдэг. Үг таах ерөнхий тоглоом. За энийг ерөнхийдөө бэлдэхдээ эхлээд иймэрхүү үгнүүдээ ерөнхийдөө бэлтжих хэрэгтэй. Үгийн картаа бэлтжих хэрэгтэй. Ерөнхийдөө бол би нэг 20 ширхэг easy үг, тийм ээ? 20 ширхэг hard үг бэлддэг. Бэлдэхдээ би аль болох noun буюу нэр үгүүдийг бэлдвэл илүү сонирхолтой амархан болдог. За жишээ нь easy үгүүд мөн жишээ нь ямар байх вэ гэвэл жишээ нь apple, snow, TV гэх мэт хүн болгоны ерөөдөө мэддэг англи хэлээр ерөөдөө агашны хүмүүс ч гэсэн мэддэг үгнүүдийг ерөөдөө оруулах хэрэгтэй. Hard дээр болохоор ерөөдөө яах нь дунд түвшний хүмүүс ерөөдөө их мэддэг гарч ирдэг үгнүүдийг оруулах зүгээр. Эсвэл тайлбарлахад жоохон төвөгтэй үгнүүд бас оруулах зүгээр л те. Тэгэхээр жишээ нь энэ дээр болохоор cheetah, тийм ээ, tattoo, opera гэх мэт үгүүд болохоор мэдээж хэрэг энэ дүрэн болох юм бол аль болох бүгдийг нь англиар ярих хэрэгтэй. 100% English байх хэрэгтэй, тийм ээ. Use only English гэсэн дүр байх хэрэгтэй. No body language гэх гар хөлөөр үзүүлж болохгүй гэсэн, тийм ээ. Жишээ нь elephant гэж үг гарч ирэх юм бол гараараа ингэх ч юм уу, тийм ээ. Эсвэл ингээ дуу муу гаргаж болохгүй гэсэн үг. Тэгэхээр би ингээд дүрмүүдийг нэрхийдээ ингээд сайхан тайлбарлаж өгдөг. Эхлээд no body language, no Mongolian, no pointing, зарим хүмүүс ингээд заах гэдэг, зааж болохгүй. No funny sounds. Гэх мэтээр ингээд багийнханд би биендээ тайлбарладаг гэсэн, тийм ээ. За жишээ нэгээр багийнхаа үндэ би тайлбарлахдаа татуу гэж гарч ирэх юм бол тий.
Hard үгүүд бол ихэвчлэн би 2 оноогоор өгчдөг. Easy бол 1 point өгчдөг. Okay? Tattoo гэж үзэх юм тий. Wow, it's something something people have on their skin. Тий. Many parents don't allow it. It's very common in Japan. Гэх мэт тийм ээ. Тэнгүүт нь яг нь багийнхан тайлбарлах нь wow, is it samurai гэж юм уу тийм Japan. No. Тэгээ ерөөдөө бол яг нь хит удаа оролдоод таахгүй болох юм бол эцэст нь үгүй ингээд илэрхийлдэг. За маш өрсөлдөөнтэй ерөөдөө бол би энийг ашиглаж болно. За дараагт нь болохоор Pictionary. Pictionary гэвэл ерөөдөө бол яг нь dictionary гэдэг ерөөдөө pictured dictionary хоёрыг хоолдчихсон тоглоомны нэр Pictionary. За Pictionary бол яг үгүй гэхээр энэ дээр бол ганцхан noun гэсэн бол тийм хязгаар бол байхгүй. Бүх төрлийн үгүүдийг оруулж болдог. За энэ дээр болохоор яг нь гэхээр ерөнхийдөө бол хамгийн easy арга бол бас картуудаа бэлдэх хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө хүн болгонд 10 иймэрхүү ингээд карт бэлдчих хэрэгтэй. За тэгээд ерөнхийдөө 1 минутын дотор хин олон үг таалгаж чадсан нь хожноо, ялнаа гэсэн. Мэдээж хэрэг энэ дөрвөн болох юм бол no speaking ярьж болохгүй. Зөвхөн яах вэ гэхээр зурна гэсэн үг. Draw only гэсэн дүрмтэй тоглоно гэсэн үг. Окей. Жишээ нь city гэх юм бол тийм ээ. Ингээд барилга ингээд зурдаг ч юм уу тийм ээ. Хүн болгоны ингээд сэргэлэн байдлыг ингээд шаардна. Ингээд тамбал байж юм уу тийм. Зам зурна гэдэг. Тэг яг city гэж үгээ олсон үед мөн city үгээ олдохгүй байх юм бол энэ их цаг аваад байх юм бол арилгаж байгаад ингэж арилгаж байгаа тийм ээ. Арилгаж байгаад ингээ амархан үгүүдийг үздэг гэсэн. Тэгэхээр хамгийн сэргэлэн хамгийн ингээд яг хурдан үгүүд таалгаж чадсан нь хож тоглоом гэсэн үг. За мэдээж хэрэг энэ дээр тоглоомын хамгийн ерөнхийдөө бага юу нь бол хамгийн багадаа 4 хүн байх хэрэгтэй гэсэн үг. Окей. Тэгээд нэг нэгээрээ ээлжиж тоглоно гэсэн үг. За draw only гэсэн дүрмтэй. Alright. За сүүлийн бид хайр танилцуулах ерөнхийдөө тоглоом бол King of Liars буюу King of Liars худалчуудын хаан гэсэн. Тэ. За энийг ерөнхийдөө яаж тоглох вэ гэвэл энэ easy. Ерөнхийдөө бол хин сайн худлаа ярьж чадсан ерөнхийдөө хожтой тоглоом. Тэгээд энийг бол ерөнхийдөө ямар нэгэн дүрм давтахтаа ашигладаг. Жишээ нь би past simple гэсэн дүрмийг давтмаар ах юм бол зөвхөн past simple-ийг ашиглаж яг нь биендээ худлаа гэрхийг яах ёстой гэсэн. Тэгэхээр ерөнхийдөө яаж явах вэ гэвэл за хоёр хүүхэд биенээс харж суунаа. За жишээ нь нэг хүүхэд хэллээ тийм ээ. Энэ худлаа байж магад үнэн ч байж магад. Тэгэхээр үнэн худлаа үннийг нэвт хараад зөв хэлж чадсан хүнд оноо авна гэсэн. I never had a dog. Би нохотой байж үзээгүй гэх юм бол lie. Чи худлаа ярьж байгаа гэх юм бол үнэндээ үнэн байсан бол yes, she's got 1 point. Гэт авлаа гэсэн. Тэгээ мэдээж хэрэг яах нь ихэвчлэн би төрүүлж 3 оноонд хүрсэн ялагч болно гэсэн юм тоглоулдаг. Гэх мэтээр та бүхэн заавал англи танхи юмд биш бас мөн гэртээ ашиглаж болно. Мөн англи багш нараас үзэж байгаа бол ангидаа иймэрхүү янзаар тоглоом тоглоулвал бас easy бас ерөөдөө бас ярианы practice болоход амархан шүү. За bye bye everyone.